Сүүлийн жилүүдэд оюуны өмчийн бүтээлийг хуулбарлан, цахим орчин түгээх, бусдад амлан худалдаалах гих мэт зөрчил нэмэгцээр байгаа. Иймд оюуны өмчийн газар Монголын олон сувгийн дамжуулагчдын холбоотой хамтран зохиогчийн эрхийн зөрчлөөс урьдчилан сэргийлээ. Сэдэвт семинарыг амжилттай зохион байгууллаа. Энэхүү оюуны өмчийг дээдлэн хамгаалах зохиогчийн эрхийн зөрчлөөс урьдчилан сэргийлэх цахим сургалтад телевиз болон FM радиогийн 70 гаруй төлөөлөл оролцсон төдийгүй зохион байгуулагчдын зүгээс энэхүү сургалтаар дамжуулан зохиогчийн эрхийн тухай хуулийн шинчилсэн найруулгыг сурчлан таниулахыг зорьжээ. Тодруулах юм бол зохиогчийн эрхийн тухай хуулийн шинчилсэн найруулгаар зохиогчийн эрхийг зөрчиж, оюуны өмчийг хулгайсан этгээдэд зөрчлийн болон эрүүгийн хуулиар хариуцлага хүлээлгдэх төдийгүй хохирлын хэмжээ 50 саяас дээш үнэлэгдэх юм бол эрүүгийн хуулиар цагдаагийн байгууллагаас шалгаж хариуцлага оногдуулна. Харин 50 саяас доош үнэлгээтэй хохирлыг оюуны өмчийн газрын хяналтын хэлтсээс зөрчлийн хуулийн дагуу шалгаж тус тус хариуцлага оногдуулдаг байна. Даавэрлээ. Тэгэхээр өнөөдөр оюуны өмчийн газар Монголын олон сувгийн дамжуулагчтай холбоо хамтраад оюуны зохиогчийн эрхийн зөрчлөөс урьдчилан сэргийлэх гэдэг семинарыг зохион байгуулсан. Энэ удаагийн семинарт гол оролцогчид нь телевизүүд, FM радиостанд оролцсон байна. Ер нь бол 2021 онд бол зохиогчийн эрхийн хуулийн шинжилсэн найруулга шинээр мөрдөж эхэлсэн. За энэ хуулийг танилцуулах, тэгээд телевизүүдэд, FM-үүдэд бол энэ хуулийг сурталчлах ийм зорилготой гэж болно. Хоёрдугаар нь зохиогч нийтлэг гардаг зохиогчийн эрхийн зөрчлөөс өртсөн сэргийлэх, оюуны өмч зохиогчийн эрхийн гэрээг хэрхэн яаж хийх, ямархуу загвартай байх, ямархуу форматтай байх гэдэг талаар тооч мэдээлэх үг зорсон байна. За тэгэхээр ерөнхийдөө бол зохиогчийн эрхийг зөрчих юм бол 7 төрлийн, 6 төрлийн албадлагын арга хэмжээ торгуулийн шитгэл ангатуулдаг. За хөрөнгө хураах, орлого хураах, эд зүйл сураах, өөрөөр хэлбэл зөрчлийн үйлчлэлд ашигласан, тий? Хууль бусаар олсон орлогын хураах, хохирлыг нөхөн төлөвлөх, хууль бус үйл ажиллагааг таслан зогсоох. За тэгээд дээрэс нь хувь хүнийг бол 500 сая төгрөгөөр, байгууллагыг бол 5 сая төгрөгтэй дэмжих хэмжээний хэмжээний төгрөгтэй дэмжих хэмжээний төгрөгөөр мөнгөөр торгох тийм шийдэл оногдлоо. 2020 оны 12 сараас мөрдөгдөж эхэлсэн оюуны өмчийн тухай хуульд хохирлын хэмжээг тогтоох, оюуны өмчийн үнэлгээчдийг бэлтгэх тухай хуулийн заалт орж иржээ. Өөрөөр хэлэх юм бол оюуны өмчийг эдийн засгийн эргэлтэд оруулахын тулд оюуны өмчийн газраас оюуны өмчийн үнэлгээчдийг бэлтгэх сургалтыг эхлүүлээд байна. Ийхүү оюуны өмчийн үнэлгээчдийг бэлтгэснээр зохиогч ирэхэд халдагч оюуны өмчийг хулгайсан этгээдэд хуулийн дагуу хатуу хариуцлага оногдуулах боломж нөхцөл бүрдсэн болохыг оюуны өмчийн газрын хяналтын хэлтсийн дарга Бат Эрдэнэ хэлж өгсөн юм. Харин Монголын олон сувгийн дамжуулагч холбооны удирдах зөвлөлийн дарга Золотын зүгээс энэ удаагийн семинар маш онцлог давуу талтай болсон гэдгийг онцлоод оюуны өмчийг хамгаалах зохиогчийн эрхийн тухай хуулийн шинчилсэн найруулгыг сайн хуул болсон гэдгийг хэлж байсан юм а. За Монголын олон сувгийн дамжуулагчдын холбоо бол гишүүд өвлчлэх төрөмсөй холбоо байгаа. За бидний хувьд бол нийгэмд одоо хэрэгтэй байж байгаа энэ зохиогчийн эрх болоо түүнд хамаарах үйл түүннээс одоо шалтгаалж гардаг зөрчлийн асуудлууд дээр бол бид нар бас нэлээд ач холбогдол өгч анхнаасаа энэ оюуны өмчийн газартай санамжчиг байгуулж одоо ингэж жил гарган хамтран ажиллаж байна. За бидний хувьд бол оюуны өмчийг дээдлэх, хүндлэх, за оюуны өмчийн бүтээлийг одоо албан байгууллага, аж ахуйн нэгжүүд одоо хүндлэх гэдэг нь бол маш том соёл гэж бид нар ойлгот. Оюуны өмчийн бүтээлийг зөрчөд байгаа асуудал бол нэгэн доо ёс зүйг соёлгүй үйлдэлийг гаргаж байгаа гэсэн. За тэрсмээ энэ манай олон сувгийн дамжуулагчдын холбоо маань өөрөө Монголын телевизүүдийн холбоо, Монголын өргөн нэвтрүүлгийн телевизүүд, за арилжааны телевизүүдтэй нэгт хамтарч ажиллаж байгаа. За энэ хүрээнд бол тухайн одоо аж ахуйн нэгжүүдийн телевизийн эфирээр гардаг гаргаж байгаа одоо контент бүтээлүүд маань яг аль биесны эрхтэй юу үгүй юу. За тухайн бүтээлүүд нь зарчмын үед одоо ёс зүйд нийцэж байгаа юу? За насанд хүрээгүй хүүхдүүдэд үзэх ёстой, үздэггүй болдгүй контентыг дамжуулж байгаа үгүй юу гэдэг дээр бас л тэр хяналтаа тавьж ингэж ажиллаж байна. А энэ ажил бол цааштайч бас үргэлжлэх болно. За тэгээ энэ удаагийн уулзалт семинар бол маш үр дүнтэй боллоо. За бидний дүгнж байгаагаар бол оюуны өмчийн шинжилсэн хуулийн шинжилсэн найруулга бол нэлээд үр ашигтай, үр дүнтэй, үр өгөөжтэй боллоо гэж бодож байна. Монголын олон сувгийн дамжуулагчдын холбоо нийгэм тулгамдаж байгаа. Зохиогчийн эрх болоод түүнд хамаарах зөрчлийн асуудал дээр өндөр ач холбогдол өгч ажилладаг. Тодруулах юм бол олон сувгийн дамжуулагчдын холбооноос оюуны өмчийн бүтээлийг дээдлж, хүндлэх тал дээр онцгой анхаарал хандуулж, телевизийн болон контентын уран бүтээлүүд дээр гарч байгаа зөрчил, дутагдал дээр тогтмол хяналт тавьж ажилладаг байна. Ийхүү Монголын олон сувгийн дамжуулагчдын холбоо, Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, оюуны өмчийн газартай хамтран зохиогчийн эрхийн зөрчлөөс урьдчилан сэргийлээ сэдэв цахим форумыг амжилттай
хангалттай зохион байгууллаа. За, семинарын хүрээнд зохиогчийн эрхийн тухай хуулийн шинжилсэн найруулга, зохиогчийн эрхийг хэрхэн хамгаалах тухай, радио телевизийн үйл ажиллагааны зохиогчийн эрхийн зөрчлөөс урьдчилан сэргийлэх гэсэн сэдвүүдийн хүрээнд оюуны өмчийн газрын зохиогчийн эрхийг хилцэн ахлах мэрэгжилтэн ууганцдаг оюуны өмчийн газрын хяналтын хилцэн хяналтын улсын ахлах байцаагч Баторгөл Sky Media Corporate хариуцлага төвцөөт компани дижитал бүтээгдэхүүн контент хөгжүүлтийн албаны захирал Ариун Заяа нар мэдээлэл хүргэж харилцан санал бодлоо хуваалцсан үр дүнтэй форум болж өндөрлөө.